Шестрин дит долдуар бүлэг. Соломоныг залбирч дуусахад Тэнгэрээс гал бүүн ирж, шатаалт тахил болон өрвөлүүдийг шатаасан бөгөөд эзний яруу алдар өргөөг дүүргэв. Эзний яруу алдар эзний өргөөг дүүргэснээс болж тахилч нар эзний өргөө рүү нэвтрэн орч чадахгүй байлаа. Гал доош бүүн ирж, эзний яруу алдар өргөөний дээр залархыг үзээд Израилийн бүх хөвгүүд чулуун зам дээр нүүрээрээ газар харан бүхийн өргөж эзэнд магтаалыг өргөж. Тэр үнэхээр сайн. Түүний хайр инрэл үнэхээр үрдэл гэцгээв. Тэгээд хаан болон бүх хүн эзний өмнө тахил өргөв. Соломон хаан 22,000 нөхөр 120,000 хоноор тахил өргөв. Ингэж хаан ба бүх ард түмэн эзний өргөөг зориуллаа. Тахилч нар байраа эзлэн левчүүдч бас эзэнд магтаалыг өргөхөр Давид хааны зохиосон эзэнд зориулагдах хөгжмийн зэмсгүүдтэй зогсов. Учир нь түүний хайр инрэл үүрдийг. Тэрээр тэдгээрийн тусламжтайгаар магтаал өргөж байсан билээ. Тахилч нар нөгөө талд бүрээ үлээж байсан бөгөөд бүх Израиль зогсож байв. Дараа нь эзний өргөөний өмнө байрлах хашааны төвийг Соломон ариусгав. Тэнд Соломон шатаалт тахлууд болон эвийн тахлуудын өөхийг өргөж байв. Учир нь Соломоны хийсэн хүрэл тахлын ширээн шатаалт тахил, эдэн өргөл болон өөхийг багтааж чадахгүй байлаа. Иинхүү Соломон болон түүнтэй хамт бүх Израиль буюу Хаматын холооноос Египтийн горих хүртлэх асар их чуулган тэр үед 7 хоног баяр наадмыг сахив. Тэд 7 хоног тахилын ширээний зориулалтыг сахисны дараа баяр наадмыг 7 өдөр сахиж, 8 дахь өдөр нь тэд ёслолын чуулганыг явуулав. Тэгээд 7-р сарын 23 дахь өдөр тэрээр ард түмнээ майхан майхан руу буцав. Өөрийн ард түмэн Израиль болон Давид Соломон нарт үзүүлсэн эзний сайн сайханд баярлан хөөрч сэтгэлдээ жаргалтайгаар тэд явцгаав. Иинхүү Соломон эзний өргөө хааны ордныг дуусгаж, эзний өргөө болон өөрийн ордон дотор хийхээр төлөвлөсөн бүхнээ амжилттайгаар хийж гүйцээв. Эзэн шөнөөр Соломонд үзэгдэж түүнд хандан, "Би чиний залбиралыг сонсож, энэ газрыг өөртөө зориулсан тахилын өргөө болгон сонгож авлаа. Хэрэг би бороо оруулахгүйгээр тэнгэрийг хааж, эсвэл энэ газрыг хоосруулахыг би царцаануудад тушааж, эсвэл өөрийн ард түмний дунд тахал илгээх үед миний нэрээр дуудагдсан миний хүмүүс өөрсдийгөө даруй байлгана залбирч, миний нүрийг эрэлхийлж, бузар муу замуудаа сан эргэх аваас би тэнгэрээс сонсож тэдний нүглийг уучлан тэдний газар нутгийг эдгэн. Энэ газарт өргөгдөх залбиралд миний милми тунгалаг, миний чих сонор байх болно. Миний нэр тэнд үрд мөнхөд байхын тулд би энэ өргөөг сонгоод ариусгасан бөгөөд миний милми, миний зүрх сэтгэл тэнд үргэлж байх болно. Хэрв чи миний өмнө эцэг Давид чигээ явж, миний чамд тушаасан бүгдийн дагуу үйлдэн, миний зарилг, миний тогтоолыг сахивал чиний эцэг Давидтай гэрээ байгуулан Израиль захирагч байх хүнээр чи дутагдахгүй гэж айлдсанараа би чиний хааны сэнтийг тогтоо. Гэвч чи хэрв эргэж чиний өмнө тавьсан миний зарилг миний тушаалуудыг умартан явж өөр бурхтад үйлчилж тэдэнд мөргөвөл би чамд өгсөн өөрийн газар нутгаас чамайг зайлуулж мөн өөрийн нэр алдрын төлөө ариусгасан энэ өргөөг би өөрийн милминээс зайлуулж би үүнийг бүх ард түмнүүдийн дунд сургамж жишээ болгоно. Энэ өргөмжлөнгөцсөн өргөөний хувьд ч гэсэн хажуугаар нь зорчин өнгөрөх хүмбэр гайхан эзэн юунд энэ газар энэ өргөөг ийм болгож орхисон болдоо гэж харуулсах болно. Тэд хэлэхдээ, учир нь өөрсдийг нь Египет газраас авчирсан эцэг өвгдийнхөө бурхан эзнийг тэд умартан өөр бурхтыг үрчлэн авч тэдэнд мөргөн тэдэнд үйлчилсэн гэлээ. Тиймээс тэр энэ бүх гайхамшигыг тэдэн дээр буулгасан юм гих болно. Химэн айлтав.